Ирээдүйн хувьсангийн хувьд 2016 оноос батлагдаад хэрэгжиж явж байгаа. Гэхдээ агуулгын хувьд асар их зөв хууль, яг бодит байдал дээр зөв хуулийг хэрэгжилтэнд харуулахор ямар үр дүнтэй байдгийн жишээ ирээдүйн хувьсандаар л явж байна л да. Сан гэсэн нэртэй өнөөдөр сангийн яамны нэг данс. Сан гэдэг зүйл чинь уг нь удирдлага менежменттэй тэрийгэ дагаад өдөрдөн зохион байгуулдаг, өсгөн үржүүлдэг, үн цэнийг нэмэгдүүлдэг тэр зорилго өхий зүйлийг сан гэж байгаа. Одоо бол сангийн яамны нэг данс. Ерөөсөөл тэр нэг данс. Тэгээ энийгээ бид нэр их ирээдүйн өв сангийн удирдлага менежмент бүхий одоо сан уг нь бол хуулиараа удирдлага менежментийн компани, корпорац байгуулагдах ёстой, асет менежментийн буюу хөрөнгө удирдлагын компани дагаж байгуулагдах ёстой. Энэ бүх зорилгууд ингээд өнөөдөр байхгүй өнгөрсөн хугацаанд алдагдсан боломж, хоригдсон байх боломж гэдээ ярих юм бол олон тоо ярьж болно. Зөвхөн зарим ерөнхий тооцоогоор бол өнөөдөр хэрвээ төсвийн алдагдлыг нөхөөгүй элдв алдагдлын оронд энийг зарцуулаагүй байсан бол магадгүй 9 их найд, 10-ад их найд төөрөг өнөөдөр энэ санд хоригдлогдсон байгаад дахиад энийн дээр удирдлага менежмент хийгдсэн байх ёстой гэсэн тооцоололж бас энэ явдаг. Тэгэхээр энийтэй холбоотой бид нэр олон зүйл ярьж болох юм байна. Ер нь Монгол улс нүүрсний спорт ярьж гэснээс хойш бараг 2005-6 оноос эхэлж ярих шиг байна. Бас олон тоо байдаг ч гэсэн 70-80 тэрбум долларын борлуулалтууд хин. Одоо 20 жилийн хугацаанд эн чинь одоо бараг 300-400 их найд төргөний борлуулалт. Эннээс өнөөдөр төлөгдсөн байгаа хэмжээгээ ингээд аваад үзэх юм бол үндсэндээ 1% гинл бид нар ирээдүйн өв санда хадгалж 1% гин. Энд гэхдээ миний хэлж байгаа тоо ушийн дэлхийн банкнаас гаргасан юм мэдээлэлч бас явж исэн бах. Бид нар ирээдүйн өв санд энэ уул уурхай газрын баялагын борлуулалтын 1% л өнөөдөр бид нар хадгалжээ. Тэрний цаана бид нар бодлого явуулах хийх ёстой асар олон зүйлсүүд энэ дээр одоо яригдах нэ. Бидний одоо нэг одоо бүгдээрээ л тооны машин яваад бодож үзтээгээр бол өнөөдөр хэрвээ 9 их найд байсан бол 3 сая иргэн тоохор иргэн бүхэнд үндсэндээ дахиад 3 сая орчим ингээд ийм ирээдүйн өв санд нь ийм үнцээний бүхий мөнгө хадгалагдчих ёстой байж за энэ бүгдийг одоо байж гээд яриад байвал асар олон зүйлүүдийг бид нэгэд ярьж болно. Тэгээд энэ бүгдтэй холбоотойгоор ер нь энэ одоо засгийн газраас энэ уул уурхайн орлого энэ хүм сэргээдгүү энэ орлоготой холбоотойгоор баялагын сангийн хууль гэдэг дээр ямар бодлого чиглэл барьж байгаа вэ? Энийн дээр шинээр тийм тодорхойлсон бодлогын баримт бичих ойронд орж ирэх үү? Зөвхөн ирээдүйн өвс сан тогтворжуулалтын сангаас за болдын цохлон сан сайд. Та зөвхөн шинэ асуултанд хариулъя. Одоо ирээдүйн өв сангаа хамгаалж энэ надртай өсчих ёстой гэд энэ ерөнхий агуулгатай бол бид 100% санал нийлж байна. Төсвийн алдагдалд одоо зориулдаг сан бол хуулиараа тогтворжуулалтын сан гэд тусдаа шүү. Ирээдүйн өв сан бол одоо алдагдал зориулагддаг тийм сан биш. Байнга хуримтлагтад нэмэгдээ явж идэг. Өнөөдрийн хүртэл нэмэгдээд бие хуримтлал нь 2.7 их найд. Энэ жил нэг 550 орчмоор нэмэгдэнэ. За хойтон оруулж ирсэн гэсэн төсвөд хойтонгийн төсвөд та бүхэн харж байгаа бох тэн дээр 1.3 орчмоор нэмэгдэхээр за ингээд 24 оны 12 сарын 31 гэхэд одоо төсөөлж байгаагаар бол 4.3 орчим болох уу гэж ингэж харж байгаа. Тэр үед нь бол одоо хуулиараа ингээд тусгаарлаад корпорацт нөлөөлгөж өгөө жинхэнэ яг asset management-ийнхаа ийм утгаараа явна. Гэхдээ би тэр asset management тэр 25 оноос хойших ирээдүйд өдөөнийхөөсөө илүү санаа зовж тэнд их найдвартай сайн зарчим баримтлаас тэр нь юу вэ гэхээр одоо энэ манай төв банкны хуулийн дээр Монгол улсын валютын нөөцийг яаж хадгалах талаар нэг ийм зарчим байдэ. Та нэг уншиж бол бас хэлүүдэхгүй шүү. Энийх мундаг зарчим байдэ. Монгол улсын валютын санг валютын нөөцийг эхлээд найдвартлах хэрэгтэй. Хоёрдугаарт хөрөнгө чадвартай байх хэрэгтэй. А энэ хоёр хангагдчихвэл өгөөж хайж болно гэж хадгалмж дадлагын корпорацийн хуулийн дээр ч гэсэн яг энэ утгаар нь би яг энэ залтыг оруулж ирсэн. Тэр 25 оноос хойш ажиллах тэр asset корпорац ийм зарчмыг бариасаа. Тэгэхгүй ингээд нэг өгөөж яах ч өгөөж нэмэх ч ашиг олгож чана гэдэг нэг баахан хувьцаа авчдаг, өрөнгө оруулалт хийждэг. За тэгээд бүр нэг нэмгийн дадлагын сан, эрүүл мэндийн дадлагын сан шиг ингээд дампуурлаа ажих үедээ.
Тийм учраас тэр хуулинд нь бас нэг өөрчлөлт оруулмаар юм бэл бүр чангалж өгөөд хамаагүй бас ийш тийш өрөнгө оруулаад явчих болохгүй. Их өгөөжийн цан их эрсдэл бэл байдаг гэдгийг маш сайн санах хэрэгтэй энэ зарчим дээр. Би дахиад хэлий мөнгөгүй зүйд мөнгөтэй болохоор ингээд тал тал дэж нь татчих авч авч явчих гээд өгөөж хайна ингэж өсгөн тэгж хоримтлуулна гээд бүр эрсдэлд оруулаад айчихвээ. Ямар ч байсан энийг нэг бүтэн хүлээлгээд өгчих ийм зорилготой бид ажиллаж байна. Яг энэ одоо бидний яг энэ үе. Тэг яг ийм нэг гэрийн даалгавраар ажиллаж байгаа гэсэн үг. А баялагын сангийн талаар яг оруулж ирэх өргөн баригдаг хуулийн дээр би янз бүр юм төрүүлж ярьмааргүй байна. Жон санал зөрүүтэй зүйлүүд байгаа. Жишээ нь одоо 2-р сан байна. 2-р сан бол баялагын санта утмааргүй байна. Яг энүүгээр нь хоригдлуулаад хойч үедээ 30 гэж байгаа. Хүлээлгээд өгч хэрэгтэй өсгөөд хоригдлуулаад за тэрнээс хойш юун яаж зарцуулахыг хойч үйл шийдэх вэ? За одоо төлөвлөх шин тодруулжсан. Ирээдүйн өвсөн үндсэндээ төсвийн алдагдлал руу шууд бас утгаараа зарцуулагдсан л да. Өнгөрсөн жил хүүхдийн мөнгийг ирээдүйн өвсөнгаас өгсөн. Үндэ хүүхдийн мөнгийг төсвөөс тавьж өгнөсөн өгж ясныг төсвөөс өгөлгүйгээр ирээдүйн өвсөнгаас өгч нүдг чинь яг үндэ төсвийн алдагдлыг л өнгөрсөн жил санхүүжүүлсэн шүү дээ. Харин ч алдагдлын хувь хэмжээг өөр газраас санхүүжүүлээд хувь хэмжээг баг харагдсан ийм талууд байгаа. Тэр баялагийн сангийн хувьд бол үнэхээр цаг үеийн хувьд өнөөдөр энэ уул уурхаан баялагтай холбоотой төрийн өмчүүд, энэний цаан хулгалгаа зилгээ, энэний цаан бид бүгдийн хувьд одоо асар олон зүйлсүүд ирээдүйдээ одоо өрөш, өвөлдөх бодлого, за дахиад иргэн халамжаар биш, иргэн хувцаатай иргэн, хөрөнгө оруулагч иргэний чиглэлд хийгдэх энэ Эрдэнэс 5 толгоогоос эхлээд энэ бодлогын хувцаа гээд бас хоосноосн дансны бичлэлтүүдээс эхлээд энэ олон зүйлийг яг улс орны хөгжлийн төлөө иргэн баян бол улсын баян байдаг тэр зарчмын төлөө хийхэд үнэхээр За болтын жоохон сайд хариулъя. За цогцолтой шинэ асуултанд нэмэлт мэдээлэл өгье. Төсвийн алдагдлыг бууруулсан гэж ярьмааргүй байгаамаа. Бид одоо төсвийн бөгөөд нийгмийн эдийн засгийн маш хүнд үеийг л тулааш хэвлээ. Бид маш амархан гэж мартаж болохгүй. Төсөв бид 8.8 их найд мөнгөн дүнгэр хуваар бол 12% алдагдалтай төсөв бид хүлээж авч ирсэн. За хэдүүлээ хамтдаа цогцолтой шинэ одоо манай цөөхөн бүлэг бол энэ манай төсвийг маш сайн ойлгож дэмжиж ингэж ажилтдаг. Маш хамжилттай алдагдлагуудаа ингэж бууруулж ирч чадсан. Хойтон 2.8% дээр ирж байгаа. За тэрнээс хойш бол энэ алдагдлыг бүр тэглэх бүрэн боломжуудыг суурийн хэдүүлээ ингэ тавьж өгсөн. Ирээдүйн санг бид төсвийн хүнд үед магадгүй хүүхдийн мөнгө бүр хүрч тавьж чадахгүй байх тийм хүндрэлтэй төсвийн үед энэ ирээдүйн өвсөнг ирээдүйн иргэдтэй зориулж төсвийн байнгын оронд энэ ирээдүйн өвсөнгийн талаар нэг судалгаа хийгээд ирсэн тодруулж харуулж болно шүү дээ. Тэр алдагдсан боломжийн өрнө биш. Хоримтлогдох боломж алдсан өртгөн 10 их найт төрвөн тэгээд нэг судалгаа хийсэн гэсэн тэрний ганы байж гараалаа. За Жамбын Бацурхш. Агдаар хэлэх юм уу? За Жамбын Бацурхш. За Жамбын Бацурхш. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууллаа.